Бүгдний Монгол радио 92.5 долгионтой хамтаа сонсогч та бүхэндээ баярлалаа. Манайхнаараа өглөө хөтөлбөр маань зочинтой ярилцах цаг маань ирсэн байна. Өнөөдөр манай хүмүүстэй зочноор Abico Group компани зөвлөх хэмж, зөвлөх зэргийн их баригч Уланбаяр эмч маань хүрэлцэн иржээ. Танд энэ өглөөний мэнд хүргэе. За баярлалаа. Энэ өглөөний мэнд. За маш их баярлалаа. Өнөөдөр бид бүхэн гэр бүлд хамгийн хэрэгтэй зүйлийн талаар ярилцсан. За энэ бол ямар сэдв вэ гэхээр төрөлтөнд ерөөхдөө хэрхэн бэлтгэх юм. За тэгээд жирэмсэн болоод төрсний дараах үед аудио оролцоо ямар чухал байдгийг. За тэгээд маш олон юм гоё зүйлийг өнөөдөр мэдэж авахар өнөөдөр Уланбаяр эмчээгээ урьсан байгаа. Тэгээд юуны өмнө таныг бас манай сонсогч үзэгчдэд өөрийгөө гоё дэлгэрэнгүй танилцуулаасаа гэж хүсэж байна. За миний хувьд бол Уланбаяр эмчээгээ аль эртнээс мэднэ. Гэхдээ маш олон хүмүүс гоё таныг энэ салбарт олон жил ажиллаад маш олон туршлагатай гэдгийг бас хэлмээр байна. Гэхдээ та нар өөрөөртөө хэлүүлээ. Та салбартаа хэдэн жил ажиллаж байна? За би өнөөдөр салбартаа нийтдээ 38 жил ажиллаж байна. Тэ тэртээ 38 жилийн өмнөх тэ дөнгөж төгсөөд орж ирж байгаа хүн өнөөдөр 38 жил ажиллаад тэ эмээ болцсон энэ цаг хугацаа бол үнэхээр айгүй их урт хугацаа боловч тэгээд цаг хугацааг эргээд ингээ харахаар зэрэг өчигдөр байсан юм шиг хүн болгонд бодогддог тэ. За тэгээд дөнгөж сургуулийн ширээ төгсөөд энэ их хүүхдийг эсмийн дамаржуулах энэ үйлстэй ягаад ч өөрийн зүрх сэтгэлээр орсон. Ягаад гэвэл зэрэг би ерөнхий нэг сургуульд байхдаа бол бас тодорхой хэмжээний сурлага гайгүй. Тэгээ эвлэлийн үрийн дарга тийм байсан. Тэгээд манай ангийн багш маань 8 дахь ингээ төгсөөд ингээ ангаах ухааны дунд сургуулийг бүр хүчээр би заавал энэ мэргэжлийг эзэмшнэ гэд. Үгүй чи чинь сурал сайн чинь ангаахт орооч тий ангаахт дэмч болооч гэд ингээ яхад нь би бол үгүй би заавал суулгч болмоор байна. Эмч болмооргүй байна. Би заавал хүнд ингээ гараараа ингээ тусалдаг тийм хүн болмоор байна. Гэтэл 8 төгсгöd бол тийм суулгч гэдэг мэргэжил байдгүй. Их баригч гэдэг мэргэжил ямар хазаар орж ирсэн тий. За тэгээ өнөөдөр энэ их хөвгтийг эсмэнд амаржуулах ажилдаа нийтдээ 38 жил ажиллаа. Тэгээ энэ ажилдаа мэргэжилдээ би үнэхээр бахархдаг. Яг гэх юм бол ээж ааваас нь өмнө тий шүү дээ. Төрж байгаа хүүхдийг ингэртээ тосож аваад энэ хороотлыг эсмэнд амаржуулаад Монгол улсдаа эсэм мэндник иргэнийг тий тосож авахын үйл ажиллагааг хийж байгаа даа үнэхээр бахархаж баг мэргэжлийнхаа тухай яриач гэхээр баг нүдний жирс гаргаад идэв шүү дээ. Танаас хэлсэн чинь миний өвдөл дотор гэж яагаад цаг баг. Насныхан болдоо. Би яг тэгж хэлэх гэж байлаа тий насныхан болоо гэж. За тэгэхээр өнөөдөр бас жирэмсэн ээжүүдтэй зориулаад тэдний одоо нөхөр гэр бүлд зориулаад гоё юм зөвлөгөө мэдээлүүд. За ямар ч гэсэн юуны төрөнд бол их хүүхдийг эсмэнд амаржуулахын үйлсийг бүтээхэд бол аав ээж оролцсон хамгийн чухал тийм. За эм бэлгээс эр бэлгээс хоорондоо уулзаад шинэ амьдрал бий болдог тийм. Ихийн хөвлөд. За тэгэхээр зэрэг энэ амьдралыг эрүүл саруул өсөж бойжох Монгол улстай хэрэгтэй иргэн болгох тийм. Энэ бүх үйлсэд бол аав ээж хоёулаа оролцоотой. Тэр хүүхдийг тээж байгаа ганцхан ээж биш, аав ч гэсэн тий. За тэгээд эрүүл ихээс эрүүл хүүхэд төрнө гэдэг шиг. За тэгээд ямар ч хэлээсэн юуны төрөнд би бол залуу ээж аав нарыг жирэмсэн болохоос өмнө эрүүл мэндийн тий хоёулаа эргэтэн тогтолцооны ямар нэгэн гажиг байна уугүй юу тий ямар нэгэн эргэтэнд нь өөрчлөлт байна уугүй юу гэдэг бол хамгийн түрүүнд бол хоёулаа үзүүлэх хэрэгтэй. За тэгээд дээрэс нь фоли хүчлийг эхний 3 сар уух тий. За жирэмслэхээс өмнө тий жирэмслэхээр төлөвлөж байгаа бол эртгэн шиг уугаад тэгээ жирэмслээд эхний 3 сар хүртэл яагаад фоли хүчлийг ууг гэдэг юм бэ гэхээр зэрэг мэдрэлийн судасны хөгжлийг бий болгодог. Тэгэхээр энэ цаашдаа мэдрэл, нуруу, нугас, тарих хөгжөхөд бол маш их нөлөөтэй учраас энэ фоли хүчлийг уугаач гэдэг ингээд эмчнэр маань зөвлөд байдаг тийм. За хоногтоо 400 микрограммыг хамгийн доод одоо уух хэрэгтэй гэж үздэг. За тэгээд бас ингээд би одоо ингээд Pigeon Abico компанид одоо сая 4 сарын 1-ээс тэтгэвртэй гараад тэгээд Abico компанид бол орсон. За энэ компанид ингээд ороод энэ компани маань болохоор зэрэг Японы бүтээгдэхүүнийг оруулж ирдэг. Манай компани захирал маань Японтой холбоотой 30-аад жил угнаа захирал маань 30-аад жил Японы үйл ажиллагаатай хамтарч ажиллаад тэр Японд сая манай хамгийн сүүлд Акатана гэдэг тий
одоо бид нар ингээд жирэмсэн төрсний дараа ээж нараас ингээд Google форм ингээд судалгаа авч байгаа юм л да. Тэгэнгүүт хамгийн их сэтгэл зовоож байгаа танд ямар асуудал байна гэдгээр зэрэг дандаа хөхний асаргаа гэж байгаа байхгүй. Би хүүхдээ яаж амлуулах вэ? Хөхөө яаж асрах вэ гэдэгт маш их санаа зовж ирэх гэсэн ийм асуултууд бас орж ирээд байгаа. Тэгээ гэхдээ манай захирал бол уугны захирал бол энийг аюу эрт олж хараад тэгээд удаа дараа ингээд Японы тэр Акатана гэдэг тэр нийгэмлэгт хандаад ингээд Монголд орж ирээд ингээд манай Монголын эмэгтэйчүүдэд энэ ямар ч өвдөлтгүй хөхний массаж хийдэг гэж байгаа байхгүй японочууд. Тэгэнгүүт олон удаа хандсан боловч нэг л сайн шийдвэр бас нэг хариу ирэхгүй байгаад байсан юм байна. За тэгээ манай компани ингээд сүүлийн 2 жил шилдэг татвар төлөгч болоод за тэгээд мөн сая хамгийн сүүлд Японы Монголтой ингээ хамтарч ажилладаг түншлдэг компаниудын хамгийн шилдэг компаниар шалгараад за тэгэнгүүт Японы элчин түүний эхнэр хоёр за одоо Монголд танах хамгийн чухал оруулж ирмээр дэмжүүлмээр ямар асуудал байна гэдгийг одоо манай угнаа захирал яг ингээ энэ нэг Акатана гэдэг нэг нийгэмлэгтэй л би хамтраад Монголынхаа ээж нарын энэ хөхний зовирлаад байгаа энэ асуудлыг шийдэж өгмөр байна гэдгийг үндсэн дээр сая 5 өдөр манад ирээд Монголд ирээд за тэгээд хагас өдөр бол 100 ээж 100 аавыг цуглуулсан юм эрүүл мэндийн боловсрол олгох сургалтыг одоо хийгээд амжилттай зохион байгуулад тэгээд нэг ч гэсэн ээжигээ зовир шаналгаагүй аз жаргалтайгаар төрснийхаа дараах шинэ иргэнэ аз жаргалтайгаар хүлээж авах энэ үйл ажиллагаанд бас тодорхой хэмжээний дэмжлэг болж хэлж өгсөн болов уу гэж бодож байна. Тэгээд жирэмсэн ээж нар маань юуны төрөнд ирүүлэхээс гэдэг шиг ирүүл ааваас ч гэсэн бас тойроос ирүүл хүүхэд төрнө шүү. Тийм учраас урьдчилан сэргийлэх үзлэгтээ орох хэрэгтэй. За тэгээд жирэмсэн болсон ээж маань жирэмсний тээлтэй хугацаа явагдах тусам хөхн томордог тий. За тэгээд энэ хөхөөрөө дамжуулаад хүүхдэд тижээдэг тий. Сайхан ангир уураг сүүгээр тий. Тийм учраас жирэмсэн болоод болж л өгвөл эртгэн шиг хөхний шинжилгээнд бас орох хэрэгтэй тий. Тэгэхээр зэрэг энэ хөх эрүүл тий асуудалгүй байж ч хүүхдээ сайхан шин сүүгээр тий хүүхдээ сайхан ямар ч зовир шаналгаагүйгээр хүүхдээ хөхүүлээ штэ. Тийм учраас энэ хөхний шинжилгээг бас ээж нар маань айгуу сайн ороосой гэж бас би хүсдэг. За тэгэхэд жирэмсний эхний тээлтэй хугацаанд бол тодорхой хэмжээнд хүмүүс бас нэг дасгал хөдөлгөөн хийх, хоолны дэглэм барих гэл ингээл нэг бас тодорхой эмчнэр маань зөвлөгөө өгдөг тий. За тэгэхээр зэрэг одоо ерөнхийдөө бол жирэмсэн болов уу үгүй юу гэж хатуур тооноос өгөөд хэвтрийн дэглэм сах гэж байна гэдэг нэг дийлэн хүмүүс маань айгүйх тийм зовир шаналгаа айгүйх хэлээд байгаа тий. Тийм нэмэгтэйчүүд маань. Тэгэхээр зэрэг гэхдээ өөрт хит ачаал өгөхгүй дасгал хөдөлгөөн өөртөө тохирсон дасгал хөдөлгөөнийг хийх хэрэгтэй. Гэхдээ болж өгвөл 12-7 хоног хүртэл айхтар өөртөө ачаал өгөх дасгал хийхгүйгээр тий би одоо жирэмсэн ураг маань ихтэйгээ дасан зогцох тий ээж маань өөрөө тэр жирэмсний процесст өөрөө дасан зогцох энэ бүх ингээд одоо нэг ёсондоо ээжэд маань ингээд тийм давн туулах хэвээр тийм шинэ амьдрал бий болоод байгаа байхгүй. Тэрүүнийхээ дасан зохицох энэ хугацаа бол 12-7 хоног хүртэл бол үргэлжилж байгаа. Энэний дараа за би жирэмсэн болсон одоо юу вэ гэх сонсох хэмжээний тийм сэтгэлийн бэлэн байдал бий болж штэ тий. Тэгэхээр зэрэг энэ хугацаанд зохицуулаад өөртөө загшсан жирэмсний дасгал хөдөлгөөн хийх ч юм уу гэх мэтчлэн юм бас тодорхой хэмжээний давтамжтай өгөх зөвлөгөөнүүд бол араасаа байдгийг. За тэг би яагаад Pigeon компаниг дурдчихваа гингүүд Apico компани ууна захирал маань Японы тэр нөгөө жирэмсэн ээж нарын бүр юм тустай зөвлөгөө өгдөг сайт байдаг байна. За тэгэхээр тэрүүнийг бас ингээд тодорхой хэмжээний битгэд одоо тэрнийг яг ингээд Монгол ээж нартаа хөрсөн дээр нь буусан ийм зөвлөгөө, контент тэгээд тийм сайт хөгжүүлэх тал дээр одоо ажиллаж эхэлж байгаа. Тэгээд тэрүүнийг ингээ орчуулад ингээд үзэхлээр зэрэг аюу энгийн тэгээд ээж нар маань тэгсэн хэрнээ ингээ асуухаар мэддэггүй тийм асуудлууд бас зөндөө байдгийн байна гэж бодсон. За юу би хэлэх гээд байна вэ гэхээр зэрэг манай одоо жишээ миний насны ахмад насн дээр ороод ирсэн хүмүүс бол нөгөө нэг их олон төрсөн эсвэл том хүүхэд төрүүлсэн эдгээр хүмүүс маань за жоохон тархалттай эдгээр хүмүүс маань нэг
жоохон нас нахаад ирэх юм уу эсвэл таргалаад ирэхээр зэрэг жоохон ханаа төрвөөгүй юу нэг ханихаар шээс алдаад байдаг болчлоо гэдэг ингээд шээс задгарлыг сүүлийн үед яригадаад байгаа шүү дээ тийм. Гэтэл энэ Японы манай пижоны бүтээгдэхүүн дотор нэг ташааны бүс гэж байгаа байхгүй юу. Тэгээ тэр маань их борлогддгоо. За би өнөөдөр 38 жил ажиллахдаа жирэмсэн ээж нарыг тэр бүсийг хэрэглэх ёстой гэдгийг манад зарагддгийг ч би бас мэддэггүй байсан байгаа байхгүй юу. Тэгээ би энэ компанид ороод ийм амар гоё хэрэгтэй үнэтэй ийм гоё юм байхад манай ээж нар маань яагаад хэрэглэх юм бол би зөвлөдгөө байсан юм чи яаж хэрэглэх вдэ гэдэг ойлголт бас надад тодорхой хэмжээнд орж ирж байгаа байхгүй. Тэр яагаад өгөхлөөр зэрэг жирэмсний дааврын өөрчлөлтөөс болоод эмэгтэй хүний нөгөө арцгийн хөндөд доторх булчин шүрмэстэй тэдгээр эргэтнүүд төрөлтөндөө бэлдээд тодорхой хэмжээнд ингээд сундаг байхгүй. За тэгэнгүүт тэр сунах процесс маань ингээ явагдаад төрсний дараа ээж маань өөрийнхөө эргэтэн системийг тодорхой хугацаанд ингээд эргээд хэвийн байдалтай орно гэдгийг нэх өөрөө би одоо эрүүл болох хэвээр яана инэ гэж одоо би юу ямар дэглэм барих хэвээр гэж анхаарахаас илүү хүүхдтэй айгүйх анхаарал тавьдаг те. За хүүхдээ өлсөхгүй байх юмсан. За би унтчих юмсан, хүүхэндээ суу оруулах юмсан. За нөхөр маань орой ажиллаас ирэхээс өмнө би чинь хоолой хийх үлээ яах вүлээ гэдэг ингээд асуудал айгүйх байдаг те. Тэгэхээр зэрэг тэр бүгдийг бүгдээс болоод хүүхдээ хөхүүлэхдээ нэг байрлалд удаан суух. Тэ одоо нэгсэнд хаарцанд гажил түүсгээд байгаа байхгүй. Тэрнээсээ болоод нөгөө тодорхой нэг жил 6 сармаар хамгийн дээдлийн хугацаа те болж өгвөл 6 сар дотор нөгөө арцгийн хөндөд дотор нөгөө сунцсан байсан булчингууд маань эргээд хэвийн байдалд орох хэвээр байдал бид нар нөгөө буруу суугаад удаан гажиж ингэж хөдөлгөөн хийснээс болоод нөгөө арцэг маань ингээд яаж ажин гэсэн үг шүү дээ. Одоо харгуугаар хэлэх юм бол тэгснээс болоод нөгөө нэг эргэтэн систем маань буцаад эргийн байдалтай орж чадахгүй удаан байснаас болоод тэр чигээрээ тогтоод тэгээд нас ахих тусам хамгийн наацхан шээс задгаарах өвчтөө одоо нөгөө нэг арцгийн доод хөндөй арцгийн доод хэсэг буюу ингээд нуруу чилж өвддөг болдог мэлдэг те. Энэ зовөр гэх мэтчлийн энэ үйл ажиллагаанаас ингэж хамгаалах юм байхад энийг хэрэглэх юм бол бүгдөө ингээд те эргэтэн тогтолцоогоо эргээд хэвийн байдалд оруулах хамгийн наазахын бүтээгдэхүүн хүртэл оруулж ирдэг ийм мундаг компани байт юм байна. Би өнөөдөр яг их хэрэгчээ хийгээ байж байхдаа пижоныг зүгээр л нэг уугж зардаг тий хүүхдийн шампунь зардгаар л төсөөлдөг байсан бол энэ компани маань үнэхээр том Монгол улсынхаа иргэн бүрийг эрүүл байлгахын төлөө бяцхан зүрхийг тий бяцхан зүрх бүхний төлөө ингээд зориулагддаг ямар агуу том компани бэ гэдгийг олж хараад үнэхээр бахархсан. Тэгэхээр нөгөө төрсний дараа бид нар яг тэр арцгийг буцаагаад агшаах тэр бүсийг бол зайлшгүй хэрэглэх хэрэгтэй юм уу тий? Японы тэр нөгөө нэг зөвлөгөөний сайтыг ингээд орчуулад үзэхэд жирэмсэн болов уу үгүй юу зөв. Дээрээс нь тэр бүсийг. Тэгээд дээрээс нь төрчөөд төрх орон дээр нэг 2 цаг хөвтө буудаг штэ. Тэгэнгүүтээ төрх орон дээр буухасаа өмнө орон дээр байхдаа зөвгээд бос гэж байгаа байхгүй. За. Одоо яг харин яг нэг жирэмслээд төрх хүртэлх хугацаанд бид нар ингээд яг бас нэг юм дадах зүйлүүд гэж бас байна л да. Наацх нь одоо бүс байгаад байна тийм. Доошоо нь тооноос өгүүлэхгүй. Та яг эднэрийг гоё ингээд дараалалж хэлвэл за нэг 4-5 зөвлөгөө өгвөл. За юуны төрөнд бол жирэмсэн болов уу үгүй юу? Тэр бүсийг зөөх тийм үү? За ялангуяа урдныхаа төрөлтөн дээр нөгөө симфизид гэдэг нөгөө ингээ аргашаа явдаг болчдөг тийм. Арцаг ясна хит ингээд тэлэгдээд тэгээд нөгөө нэг ялангуяа том хүүхэд төрүүлж байгаа ээж нар маань айгүй хөтэгдээ. Тэгэнгүүт бид нар нэг юм орон хүнжлийн даавгаар ингээд ороо мороо гэд ингээд баадган жог мөг гэлээ шүү дээ. Тэгтэл тийм урдан тийм завиртай өдр байсан ээж нар заашгүй тийм бүсийг бол зөөх хэрэгтэй юм байлээ. Гэхдээ энэ бол сойлтын бүс биш. Арцаг хамгаалах бүс тусдаа хоёр өөр юм яриад байгаа. За тэгээд дээрэс нь хоёр дахь зөвлөгөө өгье гэх юм бол төрхөөсөө өмнө ээж нар маань өтрийнхаа мозогийн шинэлгийг өгөх хэрэгтэй тийм. Ямар нэгэн өрөвсөлтэй гарах юм бол төрх цамаа бэлдэх хэрэгтэй. Өтрийгээр эмчээр зөвлөгөө өгүүлээд эмч чинь лаа хэрэглэгээд бичиж өгнө шүү дээ. За тэнгуү тэр лагийн заашгүй хэрэглэх хэрэгтэй. Яагаад гэвэл зэрэг төрх цам бүтэн сар нөгөө гадагшаа ингээ менструац 10 сар ингээ менструац ирэхгүй ингээ гадагшлаа ялгарахгүй тий энэ процесс ингээ зогсоод ингээ 10 сар байж байтал яг төрх зам
бэлтгэх үед нөгөө салиа гэж зүйл гардаг шүү дээ. А гэтэл тэр маань өрөвслөө намдаагаагүй байх юм бол төрөх зам маань ингээ бохирлогдоод тэгээд нөгөөдгий чинь нөгөө хүүхэд маань нүд ам хамартаа ингээ авчуулаад гараад ирэнгүүтээ нөгөөд хүүхэд маань гарч ирээд нүд нь нуухтаад байна гэдэг байгаа чинь л хамгийн наазах нь л ийм асуудал байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг эмэгтэй хүмүүс маань төрөх замаа бэлтгэх зорилгоор уулна өрөвслөө намдаагаад сайханлаа хэрэглэх ёстой гэж би боддог. Хярцан гэдэг зүйл одоо бас нэг манай аав ээж нар маань айгүйх нөгөө хярцангийн массаж хийлгээд ийн гэдэг нэг би энэ нэг л таатай хүлээж авдаггүй. Хамгийн гол нь өрөвслөө намдаах хэрэгтэй. Өрөвслөө намдаачих юм бол хярцан гэдэг эргэтэн маань болохоор зэрэг эцсээ тултал сунаж тэр хүүхдийг арцгийн хөндийгээр орж ирээ толгоон цухуцсан байгаа хүүхдийг бол багтаагаал гаргах үүрэгтэй эргэтэн баггүй. Угасаал би физиологиороо сайн тултлаа сунаад тэгээд тэр хүүхд багтаал гаргах хэрэгтэй. Тийм эргэтэн байтал тэрүүнд ингээ массаж хийгээд байгаа надад бол нэг л тийм ойлгохгүй л байгаа. Тийм. За тэгээд хамгийн гол нь ээж нар маань төрөх замаа сайхан бэлдээд тэгээ арцгаа сайхан хэвэн байлгаад тий. За тэгээд хамгийн гол нь төрхөөсөө өмнө хөхөө бэлдэх хэрэгтэй. Яг тий. Хөхөө бэлдэх хэрэгтэй. Ялангуяа хөхөнд ингээ гар хөргөөл эмзэглээл тий. Хаяас айгүй эвгүй юм аа гэл ингээл хурж ядаадлах юм бол төрснийхаа дараа хөх маань асуудал бий болно. Хамгийн наазах нь л хөхний толгой хаагарах, цаашлаад хөх зангирах, цаашлаад бүр мастит хөх маань идэлэх тий. Ийм хүндрэлүүд бий болдог учраас энэ хүндрэлээс урьдчилан сэргийлээд хүүхдээ хангалттай мэмэ иддэг болохын тулд хөхний толгоогоо хамгийн түрүүнд бэлдэх хэрэгтэй. Тэрийг одоо юм чи яаж бэлдэх вэ? Тий. Ерөнхийдөө нөгөө пижонд бол ер нь хөхний тос гэж байдаг. За тэгэнгүүт тэрнийг ерөнхийдөө жирэмсэн болов уу үгүй юу нөсөд бодс маань тодроод хөхний толгоо нөсөд хэсэг маань айгүй хуураших хандлагатай болчдөг. Тэгэнгүүт нөгөө усанд орох тэгээ их хуурашаад байгаа тохиолдолд хөхнийхөө тосыг байнга дөргиж явах хэрэгтэй. Гэхдээ хөхний толгойг шууд жирэмсэн болов уугүй юу хөхний толгойгоор оролдохгүй. Яагаад гэх юм бол хөхний толгой умаа хоёр шууд холбоотой байдаг. Хөхний толгойг эмрээл бол умаа бацлаад тооноос өгөх те хатуурч өвдөд байна гэдэг завар бий болдог учраас юуны дөрөнд эхлээд хөхнийхөө толгойг сайхан тослоод зөөллөөд чийгшүүлээд ийм завуургүй байх хэрэгтэй те. За тэгээд жирэмснийхаа тэлтэй хугацаанд явсаар агаад төрхөөсөө өмнө ер нь яг номондоо бол завуургүй байх юм бол 37-ны дэлтэйгээс эхэл гэдгийг хэрв хатуурж базалж өвдөөд те дутуу төрчгөөд байгаа завууртай байх юм бол аль болохоор төрхөө төхүүлэх буюу 38-7 хоногтоос төрх хөхний толгойг бэлдэж болно те. За хөхний толгойг бол яаж бэлдэх вэ гэхээр зэрэг ерөнхийдөө усанд орж байхдаа одоо нэг солонгосын бие үргэж байдаг шүү дээ те. Тэрүүгээр хөхнийхөө толгойг сайхан үрнэ. Тэгэнгүүт хөхний толгой сайхан ингээд шамбоогод наашаа төвөөгээд сэрийгээд гараад ирнэ те. Тэгэнгүүт нь усанд орж байгаа гарч ирээд нөгөө нэг хөхнийхөө тосыг дүрхээд за тэгэнгүүтээ хөхний толгой гаргах чигээ углана. Тэгэнгүүт анх хөхний толгой гаргах гээд ингээд толгоонд углангууд яа игээд ээж нар маань жоон тийм эвгүй мэдрэмж төрн те. За тэгэнгүүт тэр яа гэж өвдөж байгаа юм бол хэд тоо хүртэл дэсэж чадхаар 1 2 3 те барьж үзэх хэрэгтэй. Бүр тэсгээ болох юм бол аваад тэгээ сайхан хөхнийхөө толгойг эмрэн баруун зүүн тийш нэгээд 38-7-оос хойш тий тооносгүй бол 38. Тооносгүй бол 37, тооностой ах юм бол 38-аас хойш. 38-ны дэлтэй ерөнхийдөө төрөхөд хүүхэд дутуу төрөх эрсдэл нь харьцангуй бага, амьдрах чадвар нь гайгүй гэж үздэг. Тэгээд эмрээд шомбоогоо сайхан гараад ирэнгүүт нь урагшаа хойшоо хөхний хотлогыг татаж өгөх хэрэгтэй. За тэгээд энэ тасгалыг тэгтээ өдөрт өглөө орой 2 удаа л хийнэ. Загсаргүй сансан дээрээ хийгээд авах биш. Өдөрт 2 удаа л хийнэ. Яагаад ингээ хөхний толгой гаргах гээд ингэхээр та нар одоо хилээ хойшоо хүүхэн хилэн дээр зөөлөн тагнаа нэр авчид үзтээ. Хөхний толгой тэнд очих хэвээр. Хүүхдийн. Аманд. Тэр ард очих хэвээр. Тийм учраас хөхний толгойг бэлдгээд байгаа. Эсвэл хөхний толгойг ээжүүд өрх юм амар хэцүү байдаг. Үнэхээр хэцүү байдаг. Тэгээд дээрэс нь
хөхний та нар нөгөө чихнийхээ омгийг ингээд бариад үзээрэй. Хөхний толгой тийм зөөлөн байх хэрэгтэй. Тийм учраас хөхнийхөө толгойг тос түрхээ зөөллөө чигшүүлээд өгөө гэдэг юм учиртай байна. Тэгэхээр зэрэг тийм зөөлхөн толгой сайхан шамбоогод гараад ирсэн толгой сайтай ийм хөхний толгойтой хүүхдүүд ядрахгүй тий ингээд сордог хөдөлгөөнөө хийхэд зөөлхөн бомболцсон юм чинь сайхан тайван хийнэ дээ. За тэр хэмжээгээр хүүхэд маань хангалттай сувгээ идэж чадна гэсэн ядрахгүй гэсэн үг. Хөөрхөн нэрээ бас ядрах штэ тий. Яаж идэл нэг жижигхэн амт болоо тий нэгтгэж хэцүү тийм ээ. Тийм болохоор хөхөө марсан. За надад би одоо өөрийнхөө л ерөөхдөө толгуурлаж өөртөө яасан асуултыг бас асууж лээ л та. Төрхийн өмнө хөхөө бэлдээгүйгээс болоод төрсний дараах үүсдэг завьрууд наазах нь хүүхэд хөхөө бүрэн одоо мөмөдөж чадахгүй наа, сүүгээ бүрэн ууж чадахгүй наа, их үүсгэн наа. Ээжэд гардаг нэг амар завьрууд байдаг шүү. Хөх хаарна, цус гарна. Тэгээд ингээд үнэхээр амар тэр бол стэнэд туршлагагүйгаасаа болоод би яг энэ зовлон өөрөө ингээд үзэж зовлон энэ одоо асуудлыг үзчихлээ л та. Тэгэхээр хэрвээ хөхөө арчлаагүй тохиолдолд яг юу болдог вэ? Тэр нь хүүхдэд бас ямар монолоотой байдаг юм бэ? Хамгийн наазах нь л гэхэд хөхний толгой гараагүй ээж чинь хүүхдийн аман дотор нөгөө нэг бүр тэр хүүхэн хил рүү очих хэвээр нөгөө толгойч очиж чадахгүй. Хүүхэд мэмэ хайгаад лээдэг тий. Тэгээ нөгөө нэг нойтон хүүхдийн шүлс чинь гарна штэ. За тэгвэл бэлдээгүй толгой нөгөө нэг ингээд хүүхдийн шүлс нь норох тусам бүр улам цаашаа шиглээд юу наашаа гарч ирэхтэй маань. За хүүхд маань тэгээд хөхөж чадахгүй болохоор хөхний уураг маань зангирна. Үгүй чинь ялгарч гарч иж дараагийнх нь боловсроод ингээд гарч ярих хэвээр байтал нөгөөх нь сүү маань гарахгүй байгаа юм чинь тэр чинь ингээд хоримтлагдаад ахаар чинь ингээд зангирна штэ. За зангираад ингэнгүүт хөхний толгойгүй ээж нар саахад хүртэл хэцүү тий. Толгойгоо юу яагаад зангираад улам ингээд чинрээд хатуураад улам ингээд хөхний толгой маань бүр тэлэгдээд хавтгаа болоод тэгээ ээж нарт маань завьр бий болоод за ингээд хуримтлагдаад удснаасаа болоод нөгөө ээж маань халуурна хамгийн наазах нь гэхэд тий. За тэгээ хөхөн чинрээд бүр ингээд чулуу зүүцсэн юм шиг одоо бүр амар өвддөг бүр хэцүү тийм завьр бий болно. Тэгээд дээрэс нь энэ бол тийм олон хоног тэгээ завьрлаа яваад байхад багс хэцүү. Ерөөсөө л бошуухан шиг үзүүлж харуулж нэмэлгийн тусламж үйлчилгээ авахгүй бол хэцүү. Гэхдээ сая тэр Окотана гэдэг Японы тэр нөгөө хөхний тийм массаж хийдэг тэр нийгэмлэгийн хүмүүс ирэхэд ямар ч өвдөл завьргүйгээр хөхний толгоонд массаж хийх. Гэхдээ энэ бол хамгийн анх удаа яг Монголын нөхцөл байдалд энэ жирэмсэн төрсөн Монголын ээж нар маань төрсний дараа ямар завьр яг байдгийм бэ? Танах яагаад манайхтай хамтарч ажиллах гээд байгаа юм бэ гэдэг маягаар ирж үзэх гэж газар дээр нь үйл ажиллагааг харах гэж ирсэн учраас эхний нэг ганц хоёрхан л тий сая 100 ээжэд маань ганц хоёрхан л массаж хийх анхны л зөвлөгөө өгсөн. Гэхдээ энэ нийгэмлэгийн сургалт бол бүтэн жилийн сургалт байдаг гэж байгаа байхгүй. Тийм тэгээд яаж хийсэн гэхлээр зэрэг ерөнхийдөө хөхний яг толгой хэсэг дээр л гараа барьж массаж хийлээ. За баярлалаа амт хэсэг хугацаанд завсарлаад төдөө дэргүү бол одоо энэ хөх орчилгооны талаар илүү гоё хэлүүлж чаддаг ярьцгаа ингээд хавхын хэлээ цаг мэдээлэл хүргэе. Спутник Монгол радио 92.5 долгионоор сонсож та бүхэндээ мандахнаар өглөөтгийнхөө зочинтой ярилцлага хүргэж байна. Өнөөдөр манай хүндтэй зочноор Abico Group компани зөвлөх хэмж Уланбаяр ирсэн байгаа. За тэгээд бид бүхэн түрүүхэн хөхний арчилгааны талаар ярьж байна л да. Тэгээд Японоос болохоор одоо тэр Акитаны гэд холбоо нь өөрөө дэлхийд яг энэ хөхийг ямар ч өвдөлтгүйгээр хэрхэн яаж асарч сувилахын зангираа буглааг яаж гаргаж болдгийг ингээд энэ чиглэлээр бүр 50 гаруй жилийн мэргэшсэн юм одоо холбоо байгаад байгаа. Дэлхийд маш нэр хүндтэй. Тэгээ дэлхийн олон улсад бас яг энэ одоо ээжүүдэд энэ сургалтад ордог байгаа байхгүй. Тэгэхээр тэрэн дээр ерөөсөө бид нар бол хөх зангирахаар юм өвдөлттэйгээр гарах гадаг ер нь тэгдэг штэ. Би бол одоо тийм л байла. Гэтэл ямар ч өвдөлтгүйгээр тэр зангираа ингээ алга болгоод тэгээ буглааг нь алга болгоод сүүнийхээ гарцыг нэмэгдүүлэх боломжтой байдаг юм а гэдэг тэр сургалтанд би өөрөө суугаад бүр гайхаж байлаа. Тэнгүүд тэгвэл энэ хөхийг бид нар тэр зангираатай болохгүй тул тэр нь яг ямар арга хэмжээг авах хэвээр төрсний дараа. Төрхийн өмнөх бас арчилгааг ярьсан тий. Төрсний дараа арчилгаа нь яг юу байх хэвээр.
Дурсны дараа бол юуны төрөнд бол хүүхдээ амлуулна те. Тэр үгүй юу нэг цагийн дотор хүүхдээ амлуулах хэрэгтэй. Тийм учраас тэр амлуулалтыг л маш зөв хийх хэрэгтэй. За би түрүүн хэллээ. Хүүхдийн толгой тэр хүүхэн хилэн дээр те бүр тэр аргаш авчна. Тэгэхээр зэрэг ээж маань эхлээд байрлалыг зөв сонгох хэрэгтэй те. Хүүхдийн нүур хөх рүүгээ яг таг харах хэрэгтэй. Тэ өөр өдөөс харах хэрэгтэй. За нэгдүгээр, хоёрдугаар хүүхдийн гар 4 хуруу маань 7 хуруутай 4 хуруу маань хөхнийхөө доор, эрхүү хуруу маань хөхнийхөө толгойн дээр тэ ийм хагас саран хэлбэртэй хөхийг барих хэрэгтэй. За тэгээд энэ саран хэлбэртэй хөхнийхөө толгойгоор яаж амлуулах вэ гэхээр зэрэг эхлээд хүүхдийнхаа аманд хөхнийхөө толгойг хүргээд авна. Тэгэнгүүт хүүхдийн рефлекс за эн чинь яах гэж байна вэ? Миний хоол орж ирэх гэж байна уу да гэж бодно штэ. За тэгэнгүүт нь аманд нь хөхнийхөө сүг ганц 2 удаа тусаагаад өгөх хэрэгтэй. Тэгэнгүүт амталж үзэнгүүт миний хоол ороод ирж штэ гэд амаа хангаагаад хилээ тавиад өгнө. Тэр үед нь эрхээ хуруугаараа хөхнийхөө толгойг татна. Тэгэнгүүт хөхний толгой наашаага ингээд сэргээ босоод ирнэ дээ. За тэгэнгүүт нь хилэн дээр нь хөхнийхөө толгойг тавиад өгнө. За тэгэнгүүтээ хүүхэд маань ямар байралтай байх вэ гэхээр зэрэг доод урал доошоо цор байсан хамрын үзүр хөхний толгойд наалтсан ийм байралтай байх хэрэгтэй. За тэгээ хүүхдийн хөхөөрөө гэсэн дуу гарч болохгүй. Ийм дуу гарч явах юм бол зөвхөн хөхнийхөө толгойн хэсгийг хөгжин гэсэн үг. Гүйцэд амлаагүй гэсэн үг. 2 3 сурчоод залгих чимээ сонсогдох юм бол зөв хөгжин гэсэн үг. Тэгэхээр зэрэг нөсөө тэсийг тэр чигээрээ аман дотор орж иж хүүхд зөв хөхнө гэсэн үг. За сая тэр Окотана нийгэмлэгийн тэргүүн маань юу гэж хэлсэн гэхлээр зэрэг за нэгдүгээрт байрлал хүүхдийн нүур хөхний толгой руу тий. За хоёрдугаарт хагас саран хэлбэртэй хөхийг барих ёстой. За гуравдугаарт нь хөхний толгой хүүхдийн аманд нөсөө тэсгээрээ тэр чигээрээ бүтнээрээ орох ёстой. Гэт энэ хамгийн анхны 3 алхмыг ээж нарт маань хэлж өгсөн. Тэгэхээр зэрэг хэрв чиний хөхний толгой хагарах юм бол чи хүүхдээ буруу хөхүүлээд буруу амлуулж байна л гэж бодох хэрэгтэй. За хэрв түрүүний миний хэлсэн таг дуургаж байгаа чимээ гарах юм бол хөхний толгойг шууд мултлаад авах юм бол бас хөхний толгой хагарна. Хөхний толгойг хүүхдийн амнаас шууд хүчээр суулж авч болохгүй. Яаж авах вэ гэхээр завжин дээр нь гараа дарна. Тэгэнгүүт тодорхой хэмжээний хий орно л. Тэгэнгүүт хүүхд амаа ангаана. Тэгэнгүүт нь амаа ангаасан тохиолдолд нь хөхний толгойг авна. Тэгэхээр зэрэг хамгийн гол нь амлуулалтыг хүүхдэд хөхүүлэхээ зөв хөхүүлэх хэрэгтэй. За тэгээд дээрэс нь том толгойтой ээж нар маань хөхний толгой хагарах аюу эрсдэлтэй байдаг. Яагаад гэвэл зэрэг хүүхдийн аманд багтахад бас тодорхой хэмжээнд тэр гүнзгий яваад аюу хэцүү те. Тийм учраас маш их эртнээс хөхний толгойгоо сайн зөөлөх те тэр нөгөө тосоо дүрхэх те энэ үйл ажиллагаагаа аюу сайн бэлдэх хэрэгтэй. Дээрээс нь нөгөө миний хэлээд байгаа энэ чимээ гарж ийн үг гэдгийг сайн чагнах хэрэгтэй. Хэрв чагнаж явах юм бол толгойгоо сулж авч жагаад дахин үлдлийг давтан хийж үзэх хэрэгтэй. Тэ толгойгоо саран хэлбэртэй бариад эрхээ уруугаараа хөхний толгойгоо сэрэлгэж жагаад хилэн дээр нь хил доошо тавигдсан тохиолдолд хөхний толгой дээр нь очих хэвээр. Гэтэл манай зарим ээж нар нэг амын ингээд эрүүг нь дарж жагаад хүчээр хөхний толгой хийгээд байдаг. Гэтэл энэ үед болохоор хил ингээд тавигдаагүй байгаа үед хөхний толгой чихэд аманд нийцгээр нэг өсөндөө хил маань тавигдааг байх учраас жоохон нугларалтай байгаа шүү. Тэгэнгүүт зөвхөн хөхний толгой хөхөгдөнө. Яг миний алдаа явж сайн их. Тэгэнгүүт цаашаа хөхний толгой орох боломж байхгүй хил нуглараатай байгаа учраас тэгээд хөхний толгой хагараад байдаг. Тийм учраас нөгөө нэг рефлексийн бид нар өдөөж өгөх хэрэгтэй байна шүү дээ. Хүргээд авна, сүгийг амтлуулна. Тэгэнгүүт миний хоол ороод ирэх гэж байна гэд би одоо амаа ангаагаад хилээ тавьсан хойно хөхнийхөө толгойг хилэн дээр нь тавьж өгнө гэсэн үг. Энэ талаар өстой ингэж нарийн бол мэдж байгаагүй юм байна. За тэгээд бас нөгөө нэг хүүхдээ ингэж
хөхүүлнэ гэдэг бол ихэд маань бас айгүй ач холбогдолтой тий. Яагаад гэвэл зэрэг би түрүүн хэлсэн хөх умаа хоёр шууд холбоотой байдаг. Тийм учраас яагаад ихэд хэрэгтэй гэдэм бэ гэхээр зэрэг хүүхдийг тижээжсэн X гэдэг зүйл 18-аас 20 см-ийн диаметртэй юм том цул умаад ингээ шигдэд ургацсан байсан нэгсэнд цуллаг маг гэсэн үг л дээ. За тэр маань хүүхэд гарсны дараа энэ одоо хүүхдийг тижээх болсон учраас гарчиж байгаа шүү дээ. Тэгэнгүүт тэр хэмжээний ингээ шарх умаа дотор ингээ үүсээ тэндээс ингээ цус шүүрээд байж байгаа байхгүй. Тэгэнгүүт тэр цус шүүрээд ахлаар зэрэг хүүхдээ хөхүүлэхгүй бол умаа агшихгүй. Умаа агшихгүй болохоор нөгөө нэг шүүрээд байгаа цус чи умаа дотор ингээл нүжрөөл бүглэгнээл ингээ хуримтлагдаад байна. Хүүхдээ хөхүүлэнгүүт умаа базлаад нөгөөтгөө хөөж гаргадаг байхгүй. Тэгэхээр зэрэг энэ процесс маань явагдахын тулд хүүхдээ сайн хөхүүлэх тусам нөгөө нэг хуримтлагдсан цус маань гараад төрсний дараа ээж маань цус алдахгүй хамгийн чухал. Энэ айгүй чухал хэрэгтэй байдаг. За дээрэс нь хүүхдээ төрсний дараа ээж нар маань ялангуяа анхан дөрөвч нар ээж нар маш олон цаг өвддөг тий. За тэгэнгүүтээ төрөөгөө үгүй юу хүүхдээ ингээд нөгөө унтангууд нь ашгүй хүүхд унтчих юм. Би ч гэсэн бас унтаад амармаар амар ядарсан гэж бодоод унтаад идэг. Эннээсээ болоод хүүхдээ сайн хөхүүлэхгүй хүүхдийнхаа нөгөө хөхөх рефлексийг одоо сэтэлжүүлэхгүй болохоор хүүхд унтаа байдалд орчдөг. Унтаарчдаг тий. Ингээ унтарчих юм бол нөгөө бид хэдийн нөгөө нэг айгүйх асуудал болоод байгаа нөгөө физиологийн шаардлага гэж зүйл маань гүнзгий явагдана. Хүүхд нөгөө хөхөх ангир тэр сайхан ангир уурга эртхэн шиг уурж идэж нөгөө нэг гидсэн дотроо хуримтлагдсан байсан нөгөө хар зунгаг гэж бид нар яриад байдаг те өтгөнөө сайн хурдан гаргах тусам физиологийн шаардлага маань хурдан явагдаад дуусна. Тэрийг хөхүүлж тэрийг хурдан гаргахгүй байх юм бол физиологийн шаардлага маань гүнзгий явагдаад нөгөө нэг тархинд нөлөөлнө гэл гарсныхан дараа бах ийм уулгаал ингээд байгаа шүү дээ те. Тэгэхээр зэрэг төрөө үгүй юу унтахынхаа оронд 2 цаг тутам хүүхдээ эхний 24 цагта 2 цаг тутам хүүхдээ хүчээр сэрээгээд одоо чихнийхээ өмгийг оролдоол тий эрүүгийн хөдөлгөөл хөлийнхэн уулын массаж хийж байгаа юм шиг оролдоол ингээ хүүхдээ хүчээр 2 цаг тутам сэрээгээл нөгөө нэг уурга хөхүүлээд байгаа хэрэгтэй. Төрөө үгүй бид нар шиг ингэж аягаар иддэг хүүхэд биш тэр. Эхний 24 цагт ерөөсөө чэри шиг хэмжээтэй юм. Ийм жижиг 5-аас 7 мл ходоодтой эхний 24 цагт. Тэгэхээр зэрэг бидний тэр амар алчиг үнэтэй ангир уургийг 2-3хан туслыг уусан ч тэр чин хоол. Насан туршийн дархлааг нь бий болгож өгч байгаа. Тийм учраас ерөөсөө 2 цаг тутам хүүхдээ хүчээр сэрээгээд хөхүүлээд авах юм бол физиологийн шалтгаан хүндгийн гүнзгий явагдахгүй, ээж маань цус алдахгүй тий. Энэ бүх эрсдлээс хүүхдийнх нь насан туршийн дархлааг бий болгож өгч байгаа учраас ангир уургийг айгуу сайн амлуулж идүүлж өгөхийг ээжнээсээ би айгуу хүсдэгэ. Эхний 24 цаг маш чухал. Чи хичнээн ядарсан ч гэсэн тий эхний 24 цаг дотор хүүхдээ заашгүй 2 цаг тутам хөхүүлээд амлуулад ангир тэр шахан алт шиг ерөөсөө 1-3 хоногийн дотор нэг ангир уурга маань дуусаа сүү ороод эхэлдэг. За дээрэс нь зарим хүний хүүхдүүд маш их сүүгээ идэлмээр алал заримийнх нь туран хагараал байгаад тийм. Тэгэхээр зэрэг төрсний дараа сүү ороод ирэхлээр зэрэг ээж нар маань хөхүүлнэ. За сүү ороод ирэхээр хүүхэд бол нэг талынхаа хөхийг өгөөл за нэг талынхаа хөхийг зарим сүү сайтай ээж нарынхаа барахгүй унтаад өгдөг тийм. Тэнгүүд хөхүүлсэн талаас саана нөгөө нэг хөхүүлээгүй талаас саана хэр зэрэг сайн ингээд боловсрсон сүүгээ цаг хугацаанд ингээд саагаад гаргаад ялгаруулад авах тусам цаанаас нь уулам шим тижилтэй сүү орж ирээд байдаг гэж байгаа байхгүй сая манай ах гэдэг нэг юмлийн зөвлөх маань тэгж хэлсэн. Сайн саагаа сайн гаргах тусам уулам шим тижэл сайтай сүү боловсарч орж ирнэ. Тэр хэмжээгээр хүүхэд маань эрүүл сарвал тархлаа сайтай хүүхэд болно гэж хэлсэн. Тийм учраас ээж нар битгий залхуураарай. Сүүгээ сайн саагаарай. Зөвхөн төрөөд тэр нэг сар юм уу 2 сарын хугацаанд л хүүхдээ хөхүүлдэг биш. Хүүхдээ аль болохоор урт хугацаанд хүүхдээ сайхан энэ сайхан хөхнийхаа сүүгээр тижээхийн тулд сайн саагаа сайн шин сүү боловсруулад хүүхдээ дархлаа сайтай эрүүл чирэг юм хүүхд болохын төлөө зүтгэх ёстой шүү гэж хэлмээр байна. Одоо төрөөд ихний 24 цаг хамгийн чухал ангир уурга гэдэг байна. Ер нь нэг хөхүүлэхдээ хэдэн минут заадаг болов? За 2 цаг тутам.
тэдэн удаа хөхүүлгийг заахгүй, тэдэн минут хөхүүлгийг заахгүй. Тэр хүүхэд хүссэн үед нь хүссэн хэмжээгээр нь өгөөлтэй байл гэж байгаа юм байна шүү дээ. Яг нь номонд болохоор зэрэг хоногт 8-12 удаа хөхүүлээл гэж номонд бол байдаг. Гэхдээ яг практик дээр бол хүссэн үед нь хүссэн хэмжээгээр. Хүүхэд өөрөө хөхнийхөө толгой унтаад бүр амаа ангаад хөхнийхөө толгойг тавьтлан л хөхүүл. За тэгмэд хөх арчилгаан дээр одоо би яг ихнийх дээр мэдэхгүй байжгаад хоёр дахь дээр нь нэг сургалтанд суухад хөхүүлэхийн өмнө одоо бас хөхөө бэлдээд сайхан угаагаад тий халуун бүлийн усаар болж өгвөл баг одоо зориултын нөгөө савнгаар нэгээд угаагаа. За тэгээд тосоод түрхээд нэг сайхан уусаад байсны дараа хүүхдээ хөхүүлгээд. За хөхөөлж дуусчаа дахиад яг тэр процессыг хийж авахгүй угаагаа дахиад бас. За энэ бол бас их хэцүү ажиллаа. Тэгэхээр ээж нар маань ер нь 3 нас хүртэл нь бол бүтэн нойртой хондгоо шүү дээ тий. Их хүн болол за ялангуяа эхний жил 1 нас хүртэл бол ер нь бүтэн нойртой нам унтна гэж бол байхгүй тий. Яг ер нь хөхийг зайлшгүй сайн бэлдэх ёстой. Яагаад гэвэл зэрэг хүүхдийн ам руу шууд ордог тий. Тэгээд ямар ч нөгөө нэг гадны нөгөө дамжлага байхгүйгээр ихийн хөхнөөс шууд хүүхдийн ходоод руу ордог учраас энэ маш ариун байх ёстой, цэвэрхэн байх ёстой. Тэгжээж тэр хүүхдийн хоол боловсруулах эргэтэн систем нь тий насан туршийн суурийг тавьж өгч байгаа шүү дээ. Дархлааныхын суурийг. Тийм учраас хөхийг сайн арчлаад бэлдэж ээж хүүхдийг хөхүүлээ гэдэг байгаа чинь юм учиртай. Тэгэхээр зэрэг халуун бүлийн усаар тий сайхан угаагаал тэгээд хэрэг хөхний толгой байдгүй байх юм бол хөхнийхөө тосыг дургаж байгаа толгоо гаргаж агаад тий. За тэгээд хүүхдээ хөхвөл. Гэхдээ ерөнхийдөө байнга хөхний толгой гаргаад байхгүй. Ер нь хүүхдийг хөхнийхөө толгой бэлдэж агаад эсвэл нэг жоохон ганц 2 өдөр хөхний толгой гаргаж байгаа л тэг хүүхэд нөө сорох процесс хийх тусам хөхний толгой ингээд нааш нь татаа сороод идэг учраас өөрийнхөө хөхний толгой сайхан гараад ирнэ. За тэр окодон нийгмийн тэргүүн маань бүр ингээ хавтгай хөхний толгойг нөсөөтэй хэсэг хөхөө тэр чигээр нь хөхний толгой бүтэн зөв оруулж чадах юм бол хүүхэд хөхөх ингээд процессын явцад толгой нь өөрийнхөө ингээ гараад ирнэ гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг яана миний хөхний толгой байхгүй би хүүхдэд дижиж чадахгүй байна гэж өрөөсөө санаа зовох юм байхгүй ээж нар маань. Ер нь төрөлт гэдэг бол физиологийн үйл ажиллагаа тий. Энэ бол хүчээр бий болдог юм биш. Цаашгүй хүүхэд хөхөөд ийм үрх хөхний хотлоо ингээд сороод ийм үрх процесст өөрийнхөө хөхний толгой ингээд зөв амлуулах юм бол гараад ирнэ. Тийм учраас хөхөө сайхан угаа гэдэг нь хүүхдээ хоол боловсруулах эргэтэн системээ зөв хөгжил, зөв суурийг тавихын тулд л тэгж хэлдэг. За энэ донд нэг төрөлт гэдэг нь өөрөө байглаасаа эмэгтэйний биеийн физиологи. Энэ дээр бид нар санаа зовж айх ч юм уу ухтаж нэг сэтгэл зүгөө ингэж ингээд дэгэн даган болгож болохгүй болчиход байгаа. Ганцхан биел ингээд байгаа болоо гэсэн. Тэрөөсөө тэгж бити болоосоо гэж тий. Яалч гэдэг одоо яг хэмжээ манай хэлж байгаа энэ зөвлөгөөнүүдийг зарим ингээд харахаар магадгүй яг нөө шууд ихний үзлэгч юм уу одоо эмчтэй уулзалт хийж явах та тэрэн дээр нь ингээд анханаас нь ингээд яриад өгчтэй бол ер нь бол хүүхдүүд одоо залуу ээжүүд бол илүү яах байх л гэж бодож байна л да. Тэрэн дээр анхаардаг байх. Яг тэгвэл ихэнхэн хүмүүст ингээд дотроо мэдээд байгаа мөртлөө яг ингээд цагаад болохоор мэддгүү яг яах хэвтэй ямар ажиллагаа хийх хэвтэй яаж өөрийгөө бэлдэх хэвтэй тэрийн тэгээд яг сүүлүүд бас ингээд анзаархад за муулах шилтэй яг нэг улсын эмнэлэг ачаалт их байдаг болохоор эмч болгон тулж чаддаг. Тий байнгын одоо юм дээр ингээд ихний уулзалт төр ч юм уу юм дээр ингээд илүү ингээд цаг гаргаж чаддгүй байх гэж бодоод байна л та. Тэгэхээр яг энэ сургалт ч юм уу яг тийм дээр илүү зориулсан тийм дамжаанууд ч юм уу цаанаасаа тийм мэдээллийг ингээд хөргөөд байвал илүү хурдан тийм одоо хүн өөртөө итгэлтэй тий одоо яг энэ болж байгаа процессыг өөрт гартаа авч чадах байх гэж болж байна л та. За энэ дээр бас ээжүүдийн сэтгэл зүйг та бид нарт аягүй гоё тайлбарлаж өгөөч. Ер нь л
одоо жирэмсэн боллоо л бол зарим ээжийн хувьд асар сэтгэл зүйн ингээл готролд ордог ч юм уу те ингээл байнга уйлаад байдаг ч юм уу. Харцангуй зарим гайгүй ч юм уу. За энэ дээр бас бас ямар чухал өөр нөлөөтэй байна. Энэ та сэтгэл зүй талаас нь бид нарт гоё тайлбарлавал. Ерөнхийдөө гэр бүлийн оролцоо айгүй чухал. Тэр ялангуяа нөхөртэй. Яг өглөө зэрэг дааврын өөрчлөлтөөс болоод эмэгтэй хүмүүс маань жирэмсэн болоогүй. Гэхдээ энэ нэг зарим хүмүүс бүр амар гүнзгий хүлээж авдаг ч хүмүүс байна. Хөнгөн хүлээгээд авчдаг ч хүмүүс байна те. Тэгээд сэтгэлийн дааврын өөрчлөлтөөс болоод юм гэгэлцсэн байдалтай болчдөг те. Юмд айгүй амархан баярлах, эсвэл амархан гомдох, эсвэл амархан уйлах. Жишээний сэтгэлийн юм айгүй амархан гэгэлцсэн байдалд орчдөг. Энүүний гэр бүлийн нөхрүүд маань айгүйх ойлгох хэрэгтэй. За нөхөр их завгүй ажил төрөлтэй байх юм бол өөрийнх нь ээж ч юм уу, хадам ээж ч юм уу тийм энэ гэр бүлийн оролцоо айгүй чухал хэрэгтэй байгаа. Хамгийн наацхан л гэхэд гэр бүлийн нөгөө тэжээвэр амтан тэжээдэг айлууд айгүйх болсон шүү дээ одоо тийм. Тэгэнгүүт ялангуяа муурны ялгацсанд токсиплазм гэдэг айгүйх тийм халдвар хадгалагдсан байдаг. Тэгэхээр зэрэг одоо элсэн дээр тоглож моглох, хүүхдэд тоглуулж моглуулахдаа гараа маш сайн угаах хэрэгтэй. Дээрээс нь тэр гэрийн тэжээвэр амьтдыг болж өгөл оролцохгүй тий гэр бүлийн нөгөө гишүүд нь тэр амьтны асаргаа сувилгаар хийх, жирэмсэн ээжийг оролцуулахгүй байх. Гэх жишээний хамгийн наацхан амьдралд байгаа асуудлууд ийм байгаа байхгүй. За дээрээс нь арх тамхи хэрэглэхийг хориглодог тий. За ялангуяа за жирэмсэн ээж маань арх тамхи хэрэглэхгүй махад ядаж дам тамхиталт тий. Нөхөр маань эхнэрийнхээ жирэмсийнхээ хаажуу тамхитдахгүй байх хэрэгтэй. Болж өгвөл тамхинаас гарах хэрэгтэй жирэмсэн багтан тий. Тэгхийн бол хүүхэд маань эрүүл сарвал бий болох нь. Тэгэхээр зэрэг энэ бүх байдал бол тэгээд жирэмсэн ингээд дааврын өөрчлөлтөнд ороо сэтгэл санааны юм айгүй амархан юмд гондохмтгой өдр байгаа бол нөхрүүд маань айгүй сайн ойлгож тэр хүнийг айгүй тийм стресстүүлэхгүй байхын төлөө байнга одоо цаг зав урд нь нөгөө жирэмсэн болоогүй байх үедээ тустай амьдралтай байж агаад дураараа ингээд өөрийн хэвшсэн нэг амьдрал байгаад байна шүү дээ тэр хүнд чинь тий. Гэтэл гэр бүл зохиогоод үр хүүхдээ өөрийнхөө дараагийнхаа залгамж үе тосож авах гэж байгаа хүмүүс чинь тодорхой хэмжээний үүрэг хариуцлага гэдэг юм ухамсарлаад за тэр их нарыг тэг стресстэй даавал өөрийн оролцоо чухал юм байна гэдгийг мэдрэх хэрэгтэй. За ядаж цаг зав гаргах хэрэгтэй. Хагасаа бүтэн санд амралтынхаа өдөр ядаж суугадаад нэг агаар салхин сайхан гаргах хэрэгтэй. За тэгээ интернет гоё хөгжсөн байна. Энд тэнд сургалтууд болж байгаа юм бол хамтдаа очих хэрэгтэй тий. Хамтдаа очих. Одоо жишээ нь сая хавс өдрийн манай сургалтын дээр аавуудыг нэг өвдүүлдэг өвдөлтийг мэдрүүлдэг аппарат зүүж байгаа юм л да. Тэгэнгүүт тэрэнд хүртэл жирэмсэн ээжнэр маань бүр ингээд амар хааж аргалтай хайпи бүр ингээд хараад бүр ингээд бичлэг хийгээд бүр инээгээд ингээд зогсоод байгаа байхгүй. Тэрэнд хүртэл ингээд тэр хүн ингээд баярлж штэ жирэмсэн хүн тий. За энэ ийм өвдөлтийг би даах гэж байгааг чи мэдэрчлээ. Тийм учраас чи намайг өвдөх үед яах ёстой тий. Тэнд тал бүрийн за нуруунд яаж массаж хийх, хүүхдээ яаж угаах юм тий. Гэх мэтчлээ юм олон төрлийн юм үүрэг хариуцлагыг бас тодорхой хэмжээнд мэдрээд гарцгааж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг энэ бүх үйл ажиллагаанд бол хамгийн гол нь тэр за яг чи их нэрийгээ жирэмсэн багт нь тоохгүй те за ажил ихтэй за хүн болгон жирэмсэн болдог гэд ингээд тоохгүй хаяад байх юм бол төрснийхөө дараа хүүхэд чинь шүн унтдаггүй уйламтгай хүүхэд болчих юм бол чи тэр хүүхдийг тэрврээд босоороо хоноо. Эхийг унтуулж хөхөнд нь сууруулахгүй бол хүүхэд чинь бас уйлна. Тэгэхээр зэрэг дараагийн гарах энэ амир эрсдлийг тайван биш хүүхэдтэй, стресстэй хүүхэдтэй. За том болохоор нөгөө нэг ингээд ой тогтоолт нь удаан болох ч юм уу те. Энэ бүх үр дагаврууд араас нь яаж байгаа. Хэрв гэр бүл хань ижил нь халамжтай, эхнэр нь ад жаргалтай, жирэмсэн байх хугацаатай, амгалан тайван хүүхдэд тээцсэн байх юм бол тэр хүүхэд ирээдүйд яг л тийм хүн болно. Тийм учраас гэр бүл хань ижлийн халамж яг энэ жирэмсэн их юм аа жирэмсэн байх хугацаанд чамаас нэг богинохон хугацаа шүү дээ тий 10 сар. За төрөөд нэг 3 нас хүртэл за нэг эхний 4 жил болвол тэгээд чамаас бүх юм шалтгаална даа л залуучуудаа хэлмээр юм да.
Мишаг одоо манай Мишаас 3 хүүхэдтэй. Тэгээд тийм Мишагийн хувьд бас айгуу туршлагатай ээж аав байгаад байгаа байхгүй. Ер нь яг эрэгтэй хүний аав хүний хувьас яг жирэмсэн үед нь ямар байдаг вэ? Яг хоо ээж алгаа өөрөөр ааштай л байгалах л та тий. Гэтэ нэг аав нараа төлөөлөд ярихад тэгээ би бол нэг яг ихэнхдээ нэг тэгээ байнгын ажилд хийж байгаа. Тэгээд байнга хажууд нь байж чаддаг болохоор бас ер нь бол жоохон тиймэрхүү л аав бахаа гэж бас дотор бодож байгаа л. Тэгтээ яг боломж цаг гарч байгаа үед бол мэдээж бас туслах хичээдэг. Тий. Тэгээд яалчгүй хэцүү байдгийг бас мэдэн тий. Тэгээд ингээд зарим одоо хүмүүст ингээд ирээд идэв штэ. Нөгөө заавал нөгөө хоолыг нээж өгөн тий. Хоол одоо хийж өгөх хэвээр нойтон мах барьж болохгүй гэж ярьдаг тий. Тэрийг ер нь бол яг яагаад барьж болдгийг ингээд бас хүмүүст хэлэх юм бол ойлголт авах бах тийм ээ. Төрсний дараа юу? Төрсний дараа ер нь гам хийхийг асуудал байна. Тэгээд ерөнхийдөө нойтон мах барьж болохгүй, төвд юмж болохгүй гэдэг тий. Тэрэн дээр нь бас манай залуу ээжид магадгүй одоо нэг аауд нь ч гэсэн за юу сүртэй би ажилтаа штэ өөр маха гараад хоол хийжилтэй гэж хэлэх магадaltaй байхгүй тий. Тэгээд тэрэн дээр нь бас ямар одоо яаж гам барих вэ? Тэрний талаар бас хэлвэл манай одоо залуу гэр бүл тийм биш нэр анзаардаг юм шиг хэрнээ гам барилтыг бид нас аягүй сайн мэдэх хэрэгтэй юм байна. Энэ бол манай Монгол ёсонд л байдаг тий. Уламжилж ирсэн Монгол ёс. За жишээ нь нэг хөх гордог гэж яддаг чинь манай Монгол ээжнэр тий. Энийг бусад орнууд юу ч ойлгохгүй байхгүй. Юу ч ойлгохгүй. Юу гэсэн үг юм бэ л гэдэг. Гэтэл манад байдаг л асуудал байхгүй тий. За тэрнтэй адилхан төрсний дараа нэг сар хүүтийн юмд бити гар хүрээ гэдэг бас манай эцэг өвөг дээдсээс ирсэн уламжлал байгаа байхгүй тий. За тэгээ усанд бас орж болохгүй гээл тий. Тэгдэг байлаа шүү дээ. Гэхдээ одоо бол бас нэг тэр үед болохоор зэрэг бид нар нэг юм гэрт амьдардаг байсан дээр үед те ийм задгаан агаартай. Тэгэхээр зэрэг гам бариа усанд бити ороо гэдэг байсан байна. Одоо бол бас орон сууцчаад нийгэм хөгжөөд те. За тэр хүнийг салхи авах гунд бол бүх цонхоо хаах, бааны өрөөндөө хааж агаад халуун тэн залгаацчулсан сайхан биеийг хатаачаад хувцсны өмсгөө толоог нь боогоо гараад ирэхэд асуудал болчиход байна шүү дээ. Одоо бол тий тэргүй үгүй усанд ороход нэг асуудал биш болчиход байна. Тэр нэг хүүтийн юмд гар хүрч болохгүй гэдэг бол бас нэг байж болохгүй ч асуудал шүү тий. За тэгээд ялангуяа нэг сар ээж нарыг бас хайрлаж инхрийлээд одоо жишээ нь өглөө ажилдаа явахаас өмнө сайхан яг нэг л аяг хоол идэх шүү дээ бид нар чинь тий ямар олон тогоо дөрвөн хоол идэх гэж байгаа ш. Яг нэг аяг сайхан шүлэнд нь махын хөшүүлчээгээд муугийн сайхан ирчичээгээд ус хийгээд сайхан твтээч плетик асаахад л бэлэн болгочвол гараа явахад ямар асуудал байна тий. Гих мэтчлэн тэхэл юм бол нөгөө нэг ээжийн маань сэтгэлд айгүй гоё байхгүй тий. Намайг унтчих хооронд миний нөхөр бараг л хоолыг минь хийгээд амд минь хийж өгчөөд явлаа да гэдэг сэтгэл хүлээж авах байхгүй юу. Тэрнээс тэрнийг өөрөөр хүлээж авахгүй яг өөрөө хийж өгөөд нөхрийнхөө хийж өгсөн хоолыг амталж идэж байгаа юм шиг мэдрэмж л авна гэдгийг залуучууд маань ойлгох хэрэгтэй те. Тэгэхээр зэрэг ямар ч лсэн сар битий хүүтийн юмд гарын хүргээрээ үе мөчн өвддөг болох эрсдэлтэй байдаг байхгүй юу. Би яг яагаад нот магт битий хүрээрэй гэж бодохоор тэр нот магт угаасаа айгүй бактеритэй те. Тэгээд сайн гараа аваад чадахгүй болохоор 1000 сайн аваасан ч гэсэн махны өнөр ч юм уу тэр амт нь үлддэг болохоор бактери нас үлдээд уламжлалт талаасаа хий хөдлөн гэж үздэг юм байна. Тэгэхээр хүүтийн юмд битгий хүрээл гэж байгаа ер нь бол ухтаа. Тэгээд нэг сар нөгөө талдаа одоо бас халамж хэрэгтэй байгаад байна те. Тэрийг бас сайхан мэдрүүлэх нэ. Нөгөө талдаа ээжийн одоо дотор бүх баланс нь алдагдсан байгаа учраас хүүтийн юмд хүрэх нь хий нэг хөдөлнөл гэж үздэг юм байлаа л те. За тэгээ нэвтрүүлгийн цаг өндөрлөх төгсөн байна. Улаанбаяр эмчигээ дараагаа бас нэвтрүүлэгтээ өрөө гэж бодож байна. Яа тэгэхээр нэгэн цагийн хугацаанд бид нар ингээд ярих сэдв бас биш байгаад байгаа байхгүй. Тэгээ өнөөдөр бол ямар хөхний арчтай бид нар аягүй сайн гэж өглөө гэж хувьдаа бол ойлголаа. Тэгээд өнөөдөр бас манай Habico Group компани зөвлөсөн Улаанбаяр маш сонирхолтой ярилцлага өгөөд танд маш их баярлалаа. Ажилд нь амжилт хүсье.